Манай улсад төрж өсөөд бүх залуу насаа одоо улсадаа зориулсан ахмадуудын манай улсын ахмад иргэний асуудлыг бид нар өөрсдөө шийдэхгүй бол өөр хэн шийдэх юм бэ? Би эндээс асуумаар байхгүй. Би өөр хэн шийдэх үү? Банкных нь хүмүүс нь шийдэхгүй, санхүүгийн бодлого нөхцөлтэй хүмүүс нь шийдэхгүй юм бол өөр нь одоо хэн шийдэх үү? Нэгдүгээр асуудал. Энд дээр та нар жоохон сэтгэл гаргал та. Хоёрдугаарт нь арилжааны банкудад уриалмаар байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс, ахмад настай хүмүүс чинь бүгдээрээ халамж авдаг хүмүүс биш ээ. Боломж нь байвал зээл аваад бизнес хийгээд ажил хийгээд байгаа. Тэднэр зориулсан бүтээгдэхүүнээ ядаж хүртээмжтэй болгох төр манлайлаад юм яриад хаач, гаргаад хаач та нар чи хувийн хвшил шүү дээ. Гуравдугаарт Монгол банк сүүлийн 20-30 жил урд хожид байгаагүйгээр хүний нөөцөд хэлсэн, олон салбартаа олсон. Хичнээн олон мянган ажилтнтай байлаа. Ийм олон мянган ажилтнтай ийм том бүтцтэй байжж нэг эмзэг бүлийн хідэн хүмүүст зориулсан судалгаа энэ төр хийх болохоор хөдөлж чадаад ах юм. Ерөөсөө ярихгүй юм. Бүтэн жил танараас би хүртээмжийн асуудлуудыг ямар хариу ярих бол гэж хүлээж байгаа шүү дээ. Тэр тоон гарын үсэг, тэр IBAN код энэ төр чи ерөөсөө хүртээмжгүй байгаа шүү дээ. Та нар тэрийг өөрсдөө мэдж байгаа юу? Хараа муутай хүмүүс, гар муутай хүмүүс, хөл муутай хүмүүс банкны үйлчлэгээ авахд ямар хэцүү вэ? Ядаж та нар тэр банкудад чиглэж байгаа бодлоготой энэ зэргийн жижиг сажиг асуудлаа шийдмээр нь одоо нэгэнд уулзсных. Хичнээн хүнтэй энэ танах одоо ийм олон хүнтэй байж энэ судалгаа хийж чадахгүй бүтэн 5-6 сар ингээд судалгаа хийж ин л гэдэг юм. Тэгэд энэ хүмүүсийн насаар ингээд тувилбар гаргаж байгаа за залуу ахмад настай ингээд байдаг л та. За хөдөлмөрлж байгаа насаар төгсөрсөн жилээр нь зээлийн сонголттой бүтээгдэхүүн энэ хүн ам нь ийм байна. Энэ дээр нь ийм одоо их усрыг гаргаа энэ дэр гэд бодлого энэ дэр гаргахгүй мó. Тэгээ та нар энийг санаачлаг гаргаж мэрэгжлийн хүмүүс нь хийхгүй бол өөр энэ чи аль улсын хаашаа хүмүүс очих юм. Хүмүүс хаана хандах юм бэ ч төр засаг руугаа л хандахгүй бол энэ хідэн ахмад хүмүүс чинь хаана очих вэ? Энд чинь манай улсын иргэд үсттэй. Би одоо энээс өөр хэлэх үг алгаж гисэж байгаа хүмүүсийн өмнөөс өвдөж байгаа өвчнөө ахмадууд надтай холбогдож байгаа. Энэ дээр та нар сэтгэл гаргамаар байна. Арилжааны банкуд ч гэсэн энэ дээр боломжтой бүтээгдэхүүн гаргамаар байна. Чаддгүй маа гэхэд байгаа банкны зээлийн одоо санхүүгийн бүх бүтээгдэхүүнийг хүртээмжтэй болгомоор байна. Нэг олон кодтой шилжилтүүд байж байгаа. IBAN кодыг өнөөдөр хүмүүс ямар түүртэй байгааг та нар өөрсдөө ер нь мэдж байгаа юу? Нэг олон бүх газар дандаа утсаар QR-аар төлбөр тооцоо хийн. Бүгдээрээ хүртээмжгүй. Хараа муутай хүнд хүртээмжгүй, ахмадууд хүртээмжгүй. Айгүй хэцүү гар муутай хүмүүст хүртээмжгүй. Тэгээ та нар энийг шийдэхгүй дэ өөр хэн шийдэх юм? Бид нар энийг ярихгүй өөр хэн ярих юм? Тийм болохоор л ингэж асуугаад байгаа шүү дээ. Тэгэхээр та нараас би сэтгэлтэй байгаа ч л гэж хүсэж байна. Банкуд ийм шийдвэр энэ төр гаргал та. Одоо ахмадын эрхийн өдрөөр та нар яадаг юм? Нэг өдөр нэг хүмүүст нэг юм аян шиг юм хийчихэл болчлоо гэдэг ийм хандлага болил доо. Банк санхүүгийнхаа